Йоо. За өглөөний мэд. Өхнөө сайхан хууралчаад. Та нарын сахлыг авч гин харж гин амар урагчж байгаа сахал. Тэн сахлаа өнөдөр авна. Тэгээ влог дээр ингээд тэрэн бусад влогод ингээ харахаар гадны ч тэр ингээ влогодыг харахаар хүүхнүүд нь ингээл ингээл юм үзүүлэл ингээл нүрэ бодоод идэх юм билээ. Яг тэр ирчүүд нас ингээд бас сахал үсээ авч байгаагаа яг влогтой үзүүлж болохгүй гэж ушаа сонь бүр барьцмаар санагдаад. Тэгээ одоо таарт би яаж сахлыг яруу татаар автхийг үзүүлэх юм заа. Эрчүүд битгийгээ сахлаад авчих гэж болчихж байгаа юм шүү. Тэ? За тийм ингээд сахлаа авчихна. Нүүр мөр бодох. Тэ. Шаардлага учраас гоо сахиж амрах юм дөө. Зэн аксин үг хэрэгэлдэг. Зэ ингээд сахлаа авчлаа та. Сахалтай байсан сахал өөдөв шиг байдаг шүү. Би таартай гоё юм харуулах нь. Өглөө яг энд охиныхон памперсыг сольж байгаад энд нэг юм болцсон. Энэ юу вэ? Энэ бол дагнагийн памперсны баас гэж байна. Памперсыг аваад хаяал. Тэгээд дахин шинэ памперс өгөх гэсэн чинь маа. Дахиад нэг гаргаа хийчихдээ. Тэгэл яг нөгөө цаашын подкаст тосол авч байгаа юм би чи. Миний юу ярьж чинь? Миний арч яг орондоо шүү дээ. Арай. На чи юу вэ? Тагнагийн экстрас уу? Тагнамаа сүүгээ барахгүй. Тэгээд одоо ингэж юм саадаг тий. Энэ механикийн саадаг юм айгүй амар гэсэн тий арай. На 90 мг. На чи нэг удаагийн саалтны юм уу? Гэхдээ би сая хоёр талаас нь илүү гож авахсуулаа гин. Тэгвэл нэг өвдөн штэ хатуураад сангираад. Тийм. Зэйн охиж тэг мөөмөө идчихээ тат. За очих. Йоо нач. Амар чихэртэй амттай юм лээ тий. Чи амттай мэдгэн үү? Мэдгүй. Би чамаа байхгүй дууж үтсэн штэ. Тэр чиний сүнс нэг ч амсч үтээгүй штэ. Би уус өх үү. Би нэг 3 балгаа за болий чи. Төөрэ амстай. Төөрэ амстай. Би ягаад янхаад байгаа мөртлөө дагнаад юм уу? Энэ ялаа өнгөртэй шин. Дагнаа болохоос та ховдоглаа хийдэг юм тийм да. Тэгээ хинт хинт. Ай. Дэрэг лаг шингэж яах вэ? Тарсан уу? Дараа гарлаа. Адан юм ягаад чи ингэж хэлсэн юм бэ? Чад унчих хэвлий. Зя. Засан нутгийн дуран гаргаж авах. Бичлэг хийгээд авах. Ямар үг хийх харъя. Thank you.
За. Өнөөдөр миний ажилладаг компани одоо монголчуудын наадам болох гэж байна. За тэгээд миний ажилладаг компани болохоор 150 монгол өнөөдрийн байдлаар ажилладаг байгаа. За тэгээд 150 монгол маань өнөөдөр Шивээдэд амралтын өдөр тохиож байгаа учраас одоо энэ амралтын өдрийг далимдуулаад наадмаа хийдэг юм уламжлалтай байгаа. Тэгээ энэ жил наадам нь болох гэж байгаа. Сүши ямагийн наадам дээр бас олон юм хөөрхөн хөөрхөн бяцхан хүүхдүүд ирсэн. Тэгээ сая хүүхдийн одоо нэг уралдаан болоод тэгээ энэ охин төрүүлсэн байгаа. За хэн мэлээ танилцъя. За нэр хэлчих. Намаа Эрэг Саран гэдэг. Би одоо 7-наас үргэж байгаа. Тэгэхээр би одоо тэгэхээр би Харвардын сургуульд маш хурд орох хэрэгтэй. Шууд Харвардд орно гэж хэлсэн тий. Энд чи одоо чиний хэд дэх медаль нь лээ? 3 медаль. 3-р медаль нь хээх ёо. Аавчтай хайртай. Би аавчтай маш их хайртай. Тэгээд аав ээжээгээ баярлуулад аавынхын төрсөн өдрийг тэмдэглээд маш хурдан гэр орноо. Гэл цэвэрлээд ээж аавнаа шүүрээ гэрээд би гэртээ дүүгээ хараад амар байсан. Оо за ямар мод юм бэ? За амжилт. Дахиад зөндөө медаль аваарай за. Сэргэлэн хэдэн настай? 8. 8 настай тий. Сэргэлэн чинь юу вэ? Гой дууд уулдаг тий. Хоёр нэг дүүтэй үсттэй. Хоёр дүүтэй мөө. Ээ бацар том ах биш дээ тий. Аа. Танай чишээ маад. Дээштэй танай ичлэрээс чишээ амаад ажиллаж шүү дээ. Их ч нартаа дүүнартаа хамдаад гоё өгч. Бид нар хайртай. Ээж автаа хайртай. Ээж автаа хайртай. Аа. Да. Энэ даа дүүт хайртай шүү. Тийм үү. За баярлалаа. Зэг. Тэ миний аль юу хийж байгаа лээ? Наасаа хэлчих. Тэгээ эмчийн цаг үүдэг. Эмчийн цагийг нааж ин. Одоо энд нэг юм сони юм болох гээд байна аа. Харин хилдэ ээж яагаад байгаа вэ? Цэцэрийн. Цэцэгээр цэнцэрийн тэгээд. За ямар очтой юм өгөх гээд анхаа тэрийг илчих. Хаанаас юу? Ээж мэдхгүй. Ээж мэдхгүй. Би гаднаас олсон юм. Хинийхэн мэдхгүй. Зээ. Тэгэхээр ямар ч байсан. Аа яа. Аа за кем жирсэн. Ваа. Би гаднаас зураад авсан. Тинтри. Вау. Австрия. Соёл байгаас ирсэн. Соёл маань юм уу? Тийм байна. Бэлэг мэлэг явууллаа гэж хэлээгүй үстэй тий. Тэгээд тэгтээ надаас надад хайгаа өгөөч гэдэг чийсэн. Ааха. Тэгээд танаа дөрөв тэг марччих. Хайгаа өгсөн үү? Тий. Юу илээ гэж би гай. Оо өнөөдөр ч хоёул хоёр бэлэг авчлаа. Ирландаас, Австриас. Тий. Ирландаас бас бэлэг ирсэн. Өчигдөр Монголоос. Энэ хүүхдийн суудлыг амар таалагц тий. Ирландас ёо. Ирландас надч ирсэн. Тий. Машины суудл ба. Энэ юу вэ? Энэ одоо энэ хөндлөр чих юм бэ? Хөндлөний суудл юм байна. Тэгээд хараа. Ээжт нь хараа. Хурдан хурдан турах болох нь. Гэцгүй болох нь. Гэцгүй болох нь. Аавны бэк болох тухай нь. Ёо. Айгу сонь ингээ хүмүүс ингээ ээж охоо хэрэг бэлэг өгөөд аавын данд охидчээ. Ирландын манай айна. Надад зарилж юм гоо ном явуул. За одоо Австри манай соёлоос ирсэн бэлэг. Баярлалаа яна ямар гоё юм бэ те. Ингээ хоёр дахь захаа. Дахиад Ирландаас ирсэн захаа явуулсан. Оо, ёргүйгийн Альска дэлгөө мине шийдэрчсэн биз шүү дээ. За хөөх охинтой болсон нь баяр хүргэе. Хүүхтэй хүн азтай, охинтой хүн жаргалтай гэдэг эртний сайхан үг байдаг шиг аз жаргал чамдаа хүсье. Дэлхий дээр хаас жаргал хасалсан нэгэн гэр бүл мэнлэлээ гэж Австриясны бэлгшээдэг юм шүү. Эрүүл эгэх тунх, эр найрамдалтай сайхан бүхний дээдийг хүсье. Яа, за ингэж бүү бэлэг ямар гоё юм бэ? Хүүхд гарах чи зөв гоё юм аа. Энэ бол бэлэг. Аваа орцсон уу? Ингээд явчихвал харагч нь байна. Баччих уу? Оо яа. За сайн баалгаа та байлгаа нэг баасны. За одоо шинэ.
Шивжтэй тий. Яг бас одоо шидэг гэсэн. Яа гэдэг юм бэ? Дүлхийн зэрэг ингээд үлдээ шигээ баачдаг юм байна. Миний бодлоор л ихтэй амар сэний бүхний нүхэн төрүүлж дүлхийн биегийн. Ахаа маань баач юм. Бас энэ харуулах юм. Сая автгаа яриад. Инээгээ түр. Автгаа яриад. Манай ахаа. Манай чэр ингээд. Тэгээ инээгээ. Ярих гэдэг үү? Харин тийм. Их жалжаа өгөн гарах нэ. Их жалжаа өгөн гарах нэ гэсэн. Ярих гэдэг үү? Унгаж өгч дээ нөө. Хм. Миний өгөн яах вэ? Ямар хүний хийдгүү гэж байгаа биш. Танд бүгдэр л баадаг, шээдэг үсттэй. Оо гарч. Аа тийм. Аа дүүлж өгч ш. Хүмсгүй цангатай. Бааж ахт нь битий инеж миний зурчааж бас энэ тастар. Тэр царай мараа тэр. Яг дүлээд байгаа. Ийч чамаас ийм жоохон та. Баах ёо, баах энэ дүлтийг хүрт хийдэг. Аа. Заатар шиг. Аа минь яг хаатар шиг. Оо унтлаа. Хөй хөй хөй, мансарахгүй шүү. Мансарахгүй шүү чи. Тас нэг юм дугаар гэн. А тий чиний дуу ингээд охинд яг ингээд тийм сарнаал. Үу. Тий. Миний ахаа байхгүй шүүс. Миний ахаа. Тий юм да боо. Тий юм да төх юм уу? Да, да тац нооч. Да ууч юм аа. Окей. Билэнс тий цэв цэвэрх юм. Эсэ тэр альчраг шидчихв үү? Сүүний альчрыг. Би энэс л жоох яагаад өхний хөдлөг зөгчих вэ? Тэгээд би энэ болгоноос бүр амар яагаад энийг. Химбэ. Химбэ. За сайн хэрхэж бааж гээ наа тий. За одоо миний акан. Миний акан. Батгаарэ. Ай чи амар чухал юм хийх гэж шүү. Тийм. Одоо юу шиг ингэж мураад. За сүүлийн влог дээр нөгөө Монголын одоо Монгол улсын хэмжээнд нөгөө влогчт маань хосоро влог хийдэг. Хосор шүү. Тэрнээс ш ганцаархна влог хийдэг ютуберчд бол зөндөө байгаа шүү дээ. Одоо манай түшхээс эхлэв те. Тэгэхээр түшиг маань одоохондоо ганцаар хийж байгаа учраас хосороо гэдэг ангил хараахаа орохгүй юм байна. Тийм. Тэгэхээр хосороо бүр тодруулах юм бол гэр бүлэрээ. Одоо чи бит өөр шиг YouTube дээр хийдэг тийм усуудыг хамгийн анх хин хийсэн бэ гэд одоо нөгөө юу гаргая гэх хоёул өмнөх юм дээр хэлсэн шүү дээ. Тэгсэн чинь хүмүүс ингэдэг нөгөө гаргаж үзье гэж бодсон. Энийг би өөр дээрээс хойш бодоод ирсэн. Тэгээ хүмүүс болохоор ингэдэг нөгөө дарааллаа ингээд нөгөө листер ингээд явуулсан билээ. Тэгээ тэрийг харсан. Мэдээж бол Mongolian Family болвол миний л мэдх юм. Mongolian Family болвол нэгт одоо хамгийн анх энэ Монгол улсаа төлөөлж бол хийсэн нь бол тодорхой байх. Тэгэхээр яг хэдийнээс эхэлж яг хийсэн гэдгийг тодорхой болгох тий. YouTube хуудсан дээр л одоо хамгийн анхны нөгөө юугаа лого апплод хийнэ гэдэг чил тэгэл тэр он сар хугацаа ч өөрө гарч ирнэ үсттэй тий. За одоо тэгэхээр хүмүүс болохоор энэ дэр одоо энэ сарна ган уу гэсэн хүн ийм лист гаргацсан байна хараа. Тий. Энэ хүн болохоор ингэсэн байд. Энэ хүний хаар бол Mongolian family бол нэгдүгээр. За хоёрдугаар positive Mongolia. За тэгээд Damis Una гэж байна. Damis Una. Тэгээд Jason Jail. За тэгээд төөгөө ганзаа яа хоёр ингээ хисэн гэд. Энэ хүний дистрал бол ийм бит. А тэгээ яг энүү шиг ингээ ийм дистралаар аягүй их хүмүүс одоо ингээ явуулсан байлээ. За энэ дэр бас нэг хүн болохоор бас ингээд YouTube-д бас subscribe тань ингээд. За энд бас Бажи гэдэг хүн бас ингээд
ингээд битсэн байна. Саран гэрэл гэдэг хүн битсэн. Адиг амар бол усууд ингээд яг дестраллаар. Гэтэ ингээд байх. Зарим нь болохоор ингээд позитив Монголиа хэлсэн гэж ойлгодог. Зарим нь Монголи фэмили гэдэг ингээд яваад идэх юм байлээ. Аа. Тий. Монголи фэмили. Тий. Тэгэхээр за одоо ингээд харъя. За одоо та битээр бас ингээд заагаад үгүй яаж хардаг вэ гэхээр ингээд YouTube хуудас руу н ороод. За YouTube хуудсан дээр ингээд home video playlist. За ингээд идэр ингээд байгаа. Playlist руу н орохоор ингээд хүмүүс болвол ингээд нөө видеогоо ингээд ингээд англиад одоо компьютероор бол фолдер хийцэн гэсэн үг шүү дээ тий. Фолдер тэгээ сав савнт хийгээд ингээд ингээд тус тус нь ингээд хийгээ хөтлөө явддаг байгаа. Видеос руу н орно илүү найдвартай байх бол. Sort by гэдэг рүү н ороод. За хаана? Баруун дээд болно тэгэхээр. Sort by. New oldest гэдэг рүү. Oldest гэдэг рүү н ороод. Хамгийн анх юм шиг үзчихэд. За энд энд бай. Vlog Mongolian family vlog first vlog гэж бичээстэй байгаа байхгүй. Тийм байгаад харж байна арай. Чаахгүй. Тийм биш үү? Тийм. За энэ болохоор энэ доот нь ингээ 3 жилийн өмнө. Би бүр 4-5 жилийн өмнө жодддаг гэсэн чинь 3 юм байна. За. Тэгээ ер нь энэ хууц маань өөрөө хэдэн оны хууц вэ? Хэдийн зэ хэлжсэн гэдгийг нэ бауд гэдэг рүү н ороод харчтیں۔ 11 онд нэг цогтх хууц байна. Тийм 2011 онд анх энэ хоёр энэ хууцаа нэгээд эхлүүлжсэн байна. Одоо бас хэдэн жилийн өмнө? 8 жил өмнө. Хөөх 8 жил юм. Гэтэ ха зөвөр нэгэл ашиглажсэн юм шиг байна. Тийм. А тэгээд 8 жилийн өмнө нэгдэжсэн хууц маань яг 3 жилийн өмнө 2016 оны 3 сарын 30-ны өдөр бит. Одоо хамгийн анхны юугаа хийж исэн юм байна. Тэгээд энэ хоёр маань болохоор англи хэл дээр ингэж эхэлж ирсэн. Оо охин ямар жоохон байсан биш тээ. Ийг өөрхийдөө нэг нас чүрээгүй юм шүү. Нэг нас чүрээгүй. Одоо дүүгээсээ өөр юм биш үү? Тийм байна. За одоо тэгээд хүмүүсийн хэлснээр бол төвшөөд төлгөө Positive Mongolia-с байгаа. За одоо хоёулангийн блог. Өөртэйгөө харъя. Одоо өөртэйгөө харъя зэ. Positive Mongolia-гийн за ингээ хууц руу н ороод за дахиад саяных шиг одоо дахиад заагаад юу манай хууц болохоор ийм байдаг. За тэгээ хэдэн онд яса About руу н орохоор 2016 оны 2 сарын 1-нд. Оо бас 1-нд ээ. Оо бас яг нэгээр эхэлчихсэн. Яг энд ингэ нээжсэн юм. Энэ хуудасаа нээжсэн. Positive Mongolia-с гэдэг хуудас. За, list руугаа ороод. За, тэнгүүтээ энэ дэр битэри яг хөтлж яваад дөлгөн подкаст хасын жор төвшөлдлгөн блог гэд. Ингээд ингээд тус тустай хуудаснууд одоо хайцгийн дотор folder дотор хийгээ явцсан байгаа. За. За, энэ болохоор нөгөө промого оруулж ирсэн юм байна. Промог бол тооцохгүй шүү дээ, тийм. За хамгийн анхны блог караоке хийчихсэн юм уу те? Хамгийн анхны нь караоке хийчихсэн юм шин. Гэхдээ караоке тэмцээн зохиовол гэж байна. За 2007 оны 10 сарын 15. За хоёулаа хамгийн анх нөгөө тэр дээр нэмдгэндээ тэнцүү лов ингээд нэг блог хийчихсэн юм байна. Фаштад амьдэрдэг байсан. Тий, фаштад амьдэрдэг. За ингээд ийм дистрал ингээд хамгийн анхны блог ингэж явуулчихсан юм байна те. За. За энэ хоёрын хуудас руу ороод за YouTube хуудас нь болохоор 2011 онд эхэлж байсан. За одоо playlist руу нарыг. Playlist юм уу тест юм уу гэж. Чи нүдний шлээ яцаарай. Байнер өндөх. За харин хаанд итгэвэл чи ингээд төвшөө наваг хараа муутай холоос ингээд харцдаггүй ингээ байм гэдээ болохоор төвшөө бүгдийн тайлбар хийж чагаж байгаа юм шиж өгөх болж байгаа те. Тэгэхээр нүдний шилээ байны өрөөнд орхидог юм. Ер нь ховор шүү. Нүрийг бутгаал. 7 тэр бүм дотор бол 100 итгэн мянга л авах тий. Зя. Одоо харж байна уу? Амар харж байна ёо. За ашгүй дээ ёо. Уу. Аа тий. Үгүй нүг наа чи зүгээр хин оно болт өөрөө эмхтэй н одоо өөрөө 5 жилийн өмнө шиг тавьж ирсэн юм байна. Тийм байна. Яг влог нь. Влог нь жилийн өмнө хэлсэн байна. Хамгийн хянган дээр шүү. Энэ үү? Наа чи тий. Тэгээ шинэ авч үзье. Episode 1 гэж байна шүү дээ. Аа, тийм бай. За 2017 оны 17 оны 12 сарын 26. 12 сарын 2 сарын дараа юм байна. Тийм бай. За Jason 113,000 болсон биз дээ. Тийм, 100-ийнхаа 100 нэрээ Jason Jail хэвчтэй баяр үргээ. Тийм. 100 болсон. 100 болсон. 100 сабд болсон. Утгаас Silver Batna утга авчих тий. Тийм. За энэ хоёр маань бас оройхон гараа ширүүхэн дайрсан байх шээ. Сэн одоо харъя. Плейлист дээр хийдг юм байна. За видеос руу н ороод хин руу н ороод хамгийн одоо анхны бичлэгүүдийг харъя. А влог 1 гинэ. Аа за. Жилийн өмнө байв. Түүх жилийн дотор хийчихсэн амар сайн явсан биз тээ. Жилийн өмнө биш нэ. Жил гарангийн өмнө. Жил гарангийн өмнө мод тээ. 17 оны 12 сард Дами
12 сарын энэ хоёр чинь төрүүлээд явж байгаа юм шүү. Тийм шүү. 12 сарын 14 2017 оны 12 сарын 14-нд эхэлж ирсэн юм байна. За 2 Jason гэх юм байна. За. За тэгтээ гэхдээ миний бодлоор ч гэсэн хараа. Аа одоо бас л хийж байгаа ах л да. Яг блог хоёлоо хийж авах чинь яг зэрэгцээ итрэс ч юм өмнө байхад айгүй л. Чехи нөө? Чехи. Тийштэй. Дэ Монголиан капл. За энэ хоёр маань л хаа. За манай ирчин. За Монголиан ин сити гэдэг ийм YouTube channel байдгийн. Миний бодлоор бол энэ хоёр бол чиптэрийн дараахан билүү эсвэл чиптэрс YouTube буудсын хэр нэгдсэн бэ харъя те. 2017 оны 7 сарын 7-нд. Үу 7 сар. Чиптэрийн хормын байр юу? Одоо энэ хоёрын юу бас айн болох гэж байгаа юм YouTube буудсаа нээсний те. За ингээд энийг үзэтхий. 3 сарын юм зүйл юм лог гэсэн. Сүүлийн лог хийхгүй юм шиг шүү дээ. Тийм юм байна. Нэг жилийн өмнө зураг авалт гинэ. 17 оны 7 сарын 27 юм байна. Тийм байна. Чифт хоёроос төрөнд юм биш таарай. Ү тий биш тий. Тийм. Тэгвэл хоёрт юм байна. Mongolian in the city. Тийм байна. 7 сарын 27-нд юм байна. Чехийн гэр бүл байгаа. Чехид амьдардаг. Тийм байна. Манай хасын жараар бас орж ирсэн. Аа. За, Очко энх нарака гэд энэ хоёр маань байдгийн. Videos from Shudarod. За, videos from Shudarod. Ингээд. Энэ хоёр бас дээрээс эхэлсэн шүү дээ. Тийм. First vlog гэд байгаа. Оо, за за за. Тийм. Ингээд нөө юм ажиллах юм ойлгомжтой юм байх тийм. Дугаар 1 метр. Дугаар 1 анхны vlog гэдрийг бичгэр ингээ хайхад амар ойлгох. 10 сард эхэлж байсан юм байна. 17 оны 10 сарын 3. Чи дээрээс өмнө юм шүү. Үгүй ээ. Чи битэр чинь болохоор 10 сарын 15-нд. Чи дээрээс өмнө нь шүү дээ 10 сарын 3. За 10 сарын 3-нд эхэлж байсан юм байна. Очко. Тэгэхээр шал өөр үзүүлэлт гарах нь үе шүү дээ. Тийм чи ингээд зүрж байгаа байхгүй. Монголд бол хамгийн одоо анх одоо влог гэр бүлэрээ влог хийж эхэлсэн ус уу тэгээд харагдаж байна. Монголчууд дундаасаа тийм. Тэгээд бит хоёрыг бодохоор хүмүүс ингээ хоёрт бийдгээ ярьд. Тэгтэл яг өндөө бол бит хоёр бол одоогийн байдлаар ингээд дөрөвтэй. Бит хоёрын өнөөдрийг гаргасан дарааллаар бол одоо яг энэ тав одоо ингэж орж ирж байна. Ман сар өдөртөө. Аа тэгэхээр та бүхэн бас өөрсдөө бас өөр шинэ хүн байх юм бол энэ листийг бас эвдэж харуулаараа шинчлээрэй гэж хэлмээр байна. Аа хамгийн гол нь та бүхэн яг ингээд нөгөө зургийн скриншот аваад ингээд нөгөө баримттай нь ингээд оруулаарай. Тэгэх юм бол ингээд нөгөө хүмүүс ингээд төөрөгдөөл яваад байдаг. За энийг бол бид хоёроо сонирн болгоод ингээд оруулж байгаа шүү. 10 сар өдөртэй. Ийм юм болж исэн юм байна аа гэх түүхийг сөхлөө. Эн чинь өөрөө ингээд түүх багхгүй ингээд YouTube дээрх те. Аа зүгээр ганцаархт нь одоо яг YouTuber хийсэн хинбэ гэх юм бол энэ бол хэвээр айгүй сонирхол тавар те. Тий. Тэгж жагаад хамгийн анх аа яг нэг яг YouTube-д ингээд бичлэг хийж хийдэг. Апплод хийж тавьсан. Тий. Хин шиг, түшиг шиг үү? Түшиг шиг, гримик эдгэр шиг. Яг хамгийн анх одоо YouTube-д одоо юу влогч гэдэг юм уу эсвэл яг бичлэг хийж тавьсан хүн хэн бэ гэж бодлоо. Тэрийг бас таа бүхэн бас ингээд судлаад сонирхоод ингээд доор нь бас скриншот та оруулаарай. Grimix гэж магадгүй. Grimix-ийг хамгийн анх. Гэтэ энэ дэр айгүй сайн бас таа бүхэн бас айгүй сайн бодоор. Яг өөрөө зураг аваад монтажлаад тэгээ өөрийнхөө channel хуудас дээр апплод хийж оруулж байгаа хүнийг YouTuber чинь гэж хэлдэг юм байлээ. А тэрнээс бусдын хийцэн ингээд одоо юмыг даунлоад хийж хуулж авангуудаа өөрөө нэг хуудас нээгээд маа гэдэг тэндээ апплод хийж байгаа хүнийг бол ютубер чинь гэж хэлдэг юм байлээ шүү. Хашин шаг маг жишээлбэл. Тэгэхээр яг та нар бит өрөөс илүүтэйгээр бас нөө ютуб аймарсаа ухдаг одоо нөгөө нэг ютуберчд ютуб үзэгчд байгаа учраас яг Монголын хамгийн анхны одоо апплод хийж яг өөрөө ингээ видеогоо аваад эдит хийсэн тэр хүнийг ингээ гоё скриншоттой он сар хугацаатай нь оруулах юм бол доор оруулах юм бол амар сонирхолтой болш шүү. Дараа битээрээс тэрийг харъя те.
Өнөөдөр бид яг ингээд хосоороо гэр бүлээрээ влог хийдэг усуу тэгэл гаргаж ирлээ. Гэтэл энэ лист бол өнөөдөр бид хоёрын өнөөдрийн лист чуу. Энэ листийг бас тав хүмүүс мэдхгүй усуудыг гаргаж ирээд бас эвдэж бас болно шүү дээ, тий? Тий. За,